Сайн байна уу, та энийг мэдэх үү? 1. Молотовоор өндөг шарах боломжтой. CS2 дээр custom map ашиглавал Molotov-ын гал нь жирийн Source 2 физик ашигладаг тул өндөг, мах зэрэг prop object-уудыг шарж бодох жижиг easter egg хийж болдог. 2. Smoke утаанд нуугдсан boss. Valve CS2-ын бета туршилт дээр Smoke дотор маш түр зуур гарч ирдэг Gaben нүүрний easter egg нэмсэн гэж зарим турлагчид screenshot авч байсан. 3. Chicken нар үнэндээ бөмбөг дагаж явдаг. CS2 дээрх тахианууд заримдаа бөмбөг байрлуулсан газарт яваад ирдэг нь random AI behavior биш, харин Valve-ийн хийсэн жижиг найрга. 4. Map дээрх ус жинхэнэ физиктэй болсон. Ус руу гранат шидэхэд цацарсан усанд гэрэл хугарагт үүсдэг. Энэ нь CS:GO дээр огт байхгүй байсан нарийн физик. 5. Flashbang-аас нүдээ хаавал эффект багасдаг. Flashbang дэлбэрэх мөчид зүгээр л хараагаа доош эсвэл хананд чигдүүлбэл сохрох хугацаа мэдэгдэхүйц багасдаг. CS:GO дээр ч ажилладаг байсан ч CS2 дээр илүү мэдэгдэхүйц болсон. Бидний бичлэг таалагдсан бол follow, subscribe дарж биднийг дэмжээрэй.